Бид нар 7 жилийн өмнө үйл ажиллагаагаа эхлүүлэхэд жишээлбэл дахин боловсруулсан цаасаар Саванга ороогоод ч юм уу те нэрийн хутс маань дахин боловсруулсан цаас байхад хүмүүс айгүй сониноор хүлээж авдаг байсан. Ямар царай муу те энэ одоо барааны сав юм уу ч юм уу те явт тундаа яг 7 жилийн туршид бид нар ялангуяа яг хэрэглэгч нарын нөгөө хандлагыг анзаархад маш ихээр бол өөрчлөгдсөн. Бид нар тал бол маш том жишээлбэл жишээ байдаг. Бид нар яг анх 5 жилийн өмнө Шангрилам олын нэрийнхэн дэлгүүрт дэлгүүрээ нээхэд зориудаар гялгар уутгүй одоо борлуулалтыг бол хийдэг байсан. Ягаад гэвэл гялгар уут маань өөрөө хөрсөндөө шингэдэггүй байгальтаа маш ээлгүй болоод ийм зүйл бол байдаг. Тэгэхэд жишээлбэл манай нэг хэрэглэгч хамгийн анх та нар гялгар уут өгсөнгүү гэж маш бухимдчихсэн. Явц тундаа тэр их жишээлбэл манай бүтээгдэхүүн арсанд нь маш сайн таарсан болохоор бидний байнгын хэрэглэгч болоод бид нар тэгээ дараа нь дахин боловсруулсан цаасаар ийм экотортой болоод бүтээгдэхүүнийг нь тухайн экоторонд нь хийж өгөхөд тэр ихч маань би тор хэрэглэхгүй гэдээ өөрийнхөө жишээлбэл цүнхэндээ хийгээд огт одоо торгүйгээр ингээд худалдаавалт хийчихсэн. Тэгэхээр бидний хувьд бол хамгийн том анзаарсан зүйл маань яг хэрэглэгч нь өөрөө одоо ламуртайгаа хамт ингээд үнэт зүйлс нь ингээд ижилхэн байх юм бол бас айгүй том өөрчлөлт нийгэмд бий болд юм байна гэдгийг бол харсан. Тэгээ манай хэрэглэгчнэр бол яг бас өөртөө маш анхаарал тавьдаг те байгальтай ээлтэй байдаг бас нэг одоо хооч үедээ зүү зохистой зүйлүүдийг үлдээхийг хүсдэг ийм одоо хэрэглэгчнэр гэдг нь одоо бидний байнгын хэрэглэгчнэрээс бас анзаарэгддэг. Тийм ч учраас бидний яг одоо жишээлбэл шилээ юу одоо саваа буцаж авах бидний одоо хаягдлгүй болон бидний одоо дахин боловсруулсан цаас ашигласан энэ бүгдийг бас маш сайн дэмжиэд явдаг. Компаниуд өөрсдөө бас одоо те энэ бүхнийг ингээд санаачлаад явах юм бол хэрэглэгч нар нь дагаад ингээд бас хамтдаа ингээд өөрчлөгдөд явдаг. Ингэснээрээ бас одоо манай монголчин ялангуяа одоо цөөхөн хүн амтай юм чинь айгу хурдан зөв өөрчлөл бий болдго юм байна гэдгийг харсан. Ялангуяа одоо энэ цаг үеийн өөрчлөлтийн энэ үед бол байгальд ээлтэй байх ёстой одоо байгальд ээлтэй байхын хандлага нь маш чухал учраас зөвхөн үйлдвэрлэгч нар зөвхөн хэрэглэгч нар зөвхөн одоо юу ус орон гэхээсээ илүүтэйгээр одоо бүгдээрээ хамт ингэж хичээснээр бид нар бас ялангуяа байгальтай айгу зөв зохистой энэ одоо зүйлүүдийг бол хийж өгч чадна. Тэгэхээр ямар ч талаас хамтдаа хичээх хэрэгтэй юм байна гэдгийг харсан.